Цогтоо. Би энэ талаар үнэхээр их бодлоо. Тэгээ бодсоны эцэст хоёулаа салсан дээр юм шиг байна. Яасан, чи өөр хүнд сайн болсон. Үгүй, би чамд үнэхээр их сайн. Чи үнэхээр сайн залуу. Чамд ямар ч буруу юм байхгүй. Чи яагаад гэж бодож магадгүй. Гэхдээ яагаад гэж битгий асуугаарай. Уучлаарай. Чи яагаад утсаа авахгүй юм бэ? Чи яагаад гэр бүлийн даалгавар болоод байгаа юм бэ? Яагаад надад Facebook-ээс блоклоод? Яагаад байгаа юм? Ха? Мессежинд хариу бичихгүй байгаа. Зүг зүгээр ээж байгаа яагаад ингэж байгаа юм бэ? Ха? Би мэдэхгүй. Би зүгээр л чамтай уулзмааргүй байна. Аа юу Бадмарга, би чамд харин өнөөдөр нэг юм хэлэх гээд хоёулаа уулзахаа больё. Чи бол үнэхээр хөөрхөн тийм авьяастай хичээнгүй айгу мундаг охин байхгүй юу? Тэгээ чамд надаас илүү тийм айгу сайн залуу хэрэгтэй. Чи бүр илүү сайхан амьдрах хэрэгтэй. Тэгэхээр би чамд нөгөө ингээд тохирохгүй, тийм болохоор хоёулаа одоо ингээд уулзахаа болдог юм уу гээд. Тэгээд чи үнэхээр сайхан амьдрах ёстой шүү гэдэг. Хайраа. Чамд ийм хэлж байгаа нь уучлаарай. Гэхдээ чамд хэлэхээс өөр арга байсангүй. Яг одоо миний амьдралд маш их асуудлууд байна. Тийм болохоор надад эмэгтэй хүнд гаргах цаг байхгүй гэж би айж байна. Би чамайг гомдоохоос айж байна. Намайг уучлаарай.